улсын хурлын дарга ирэх мөшөдөө Монгол Улсын Засгийн газраас улсын хурлд 2020 оны 4-р сарын 7-ны өдөр өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлыг улсын хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороо шилжүүлсэн мөлөө. Төсвийн байнгын ороо 2020 оны 4-р сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган тавхан танилцуулж байна. Нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүн даваасрын тав толгой төрш компани үйлдвэрлэсэн шагналт түлшийг нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөж байгаа нь сайжруулсан түлшний бодит үр дүнд хүрнэ гэж үзэж байна. Харин хуулийн дагаж мөрдөх хугацааг ердийн журмаар хэрэгжүүлэхтэй холбоотойгоор төслийн 2-р зүйлийг хасах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын дарга гэх мөшөдөө нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэхийг тавхнаас үсэй анхаарал тавьсанд баярлалаа.